Үзэгч та бүхэнд амралтын өдрийн мэндийг хүргэе. Эрүүл амьдрал нэвтрүүлэг эхэлж байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэж таны эрүүлийн төлөө Монгол Мед нэгдсэн эмнэлэг. Амралтын өдрүүдэд үзэгч та бүхэн төрдөг эрүүл амьдрал нэвтрүүлэг сувилгаан сургуультай хамтарч ажиллаад нэлээд өөх цагуудад байна. Тэгвэл энэ удаад бид мөн сувилгаан сургуулийн их барихын тэнхимийн эрхлэгч клиникийн профессор Цэцэгмаа агшиг урьж оролцуулаад байгаа юм. За тэгэхээр та тэр өнөөдөр ярилцах сэдэв болвол жирэмсэн, эхийн, аминдын болоод эрдэс судсын хэрэглээ гэдэг сэдвээр ярилцахаар үзэгчдээс мэдээлэл хүргэхээр хүрэлцэн ирсэн байгаа. Жирэмсэн ээжийн хувьд маань бол одоо энгийн ээжтэй харьцуулах юм бол илүү их одоо эрдэс бодис одоо болоод одоо хоол хүнснээс авах шаардлагатай зүйлсүүд өөр байдаг баг л та. Тэгэхээр ер нь жирэмсэн үеийн хооллолт амин дэмий хэрэглээ гэж яг юу хэлээд байгаа юм бэ агшаа? За тэгэхээр зэрэг жирэмсэн эмэгтэйчүүд гэдэг маань мэдээж хэвийн эмэгтэйчүүдээс арай онцлогтой. За яагаад гэвэл зэрэг жирэмсэн ээж маань хэвлээд үр хөврөл ураг өсөж боожж байгаа. За тийм болохоор ээж маань зөвхөн өөрийнхөө хэрэгцээ шаардлагыг хангахаас гадна ургийнхаа тижэл энерги одоо түүний эдэрхтнийг үүсэж хөгжөхөд шаардлагатай амин дэм эрдэс бодисыг агуулсан хоол хүнсийг хэрэглэх зайлшгүй шаардлагатай. За тийм учраас жирэмсэн ээжүүд маань хоногийн хооллох одоо дэглэм нь арай өөрөөр хэлэх юм бол урд нь бол хоногт 2-3 удаа хоолж исэн бол жирэмсний эхний хагасд бол хоногт 4-5 удаа хооллох, жирэмсний 2 дугаар хагасд бол өргөлөл 5 сараас хойш гэсэн үг шүү дээ, тийм ээ. 2 дугаар хагасд бол өдөрт 5-6 удаа хооллох гэх мэтчлэнгээр одоо 1-дүгээрт бол хооллох хэмжээ 1-дүгээрт нэмэгддэг байж байгаа. За 2-дугаарт бол орц найрлагын дээр зайлшгүй анхаарах шаардлагатай. За жишээлбэл одоо манай Монгол улсын хувьд бол 4 улиралтай хүйтэн сэрүүний онцлог улиралтай юм орн шүү дээ. Тийм учраас бид нар жишээлбэл өвлийн цагт жирэмсэн ээжүүд маань мэдээж нэлээд их энерги зарцуулах шаардлагатай болох учраас хоол тэжээлдээ бол илүү их энергийг нөхөх одоо тийм шимт тэжээлэг хоол идэх зайлшгүй шаардлагатай. Тэгвэл харин зуны улиралд бол харьцангуй одоо шимт тэжээлтэй хоолнд багасаад ногоо хөнгөн чанарын хоол нь түлхүү хэрэглэгдэнэ. За тэрнээс гадна бол мэдээж гадаа одоо халуун нар шарсан одоо дулаахан байх үед бол яг хөглөр шингэний хэрэглээ арай нэмэгдэх гэх мэтлэнгээр арай онцлогтой байдаг. За тэрнээс гадна одоо жишээлбэл өндөр нь 55 см-аас доош өндөртэй 50 кг-аас бага жинтэй одоо жижиг давжаа биеттэй туранхай ээжүүд бай гэж бодъё л да. Жирэмсэн эмэгтэй маань тэгвэл хоногт авах ёстой хоолны илчилгээний хэмжээ нь ямар байх вэ гэхээр ерөнхийдөө бол 2100-аас 2300 ккал илчлэгтэй хоол идэх ёстой гэж үзэж байгаа. Тэгэхээр хоолны маань шимт бодисын хэмжээ гэхээр бид нар уурга нүүрсэс өөх тосоор голлож ярьдаг. За тэгвэл уургийн хэмжээ нь одоо 100 мг уургийг одоо тий хоногт авах гэдэг юм уу? Нүүрс ус нь одоо 300 мг ч гэдэг юм уу гэх мэтлэнгээр ингээд ийм ялгаатай байх гэдэг нь л да миллиграмм. За тэгэхээр энэ болгоныг бол яах вэ гэхээр зөвлгөөх кабинетийн эмч их баригч нар нь бол зөвлөд хилээд өгдөг учраас өөрсдийнх нь жин өндөр тийм ээ тэгээ хийдэг ажил мэрэгжил яг одоо тэр хүнд явагдаж байгаа ачаалал стресс одоо жирэмсний хугацаа энэ бүгднгээс нь хамаарад энэ хоолнууд нь бол арай орц найрлагын хувьд өөрөөр байх учраас тухайн одоо үеийнхаа байдлаас хамаарад тэр эмчнараасаа их баригчнараасаа зөвлөгөөгөө сайн авч явах хэрэгтэй л гэж зөвлөмөр байна. Тийм ч учраас ер нь жирэмснийхаа хяналтанд маш хурдан орооч гэж эмчнэр маань зөвлөд идэх юм байна. Тэр цаг тухай бүртэн шаардлагатай мэдээллүүдийг өгөх учраас тийм ээ. Тэгэлгүй яг хөө тэгэхээр зэрэг манай эрүүл мэндийн сайдын 338 тушаал гэж гарсан байдаг. Энэ тушаалын дагуу бол жирэмсний хяналтыг хэрхэн яаж явуулах вэ? Жирэмсэн ээжүүдийн хугацаанд нь тохируулаад хоол тэжээлийн зөвлөгөөг хэрхэн яаж өгөх үү гэдэг талаас нь хүртэл одоо тэр жирэмсний тээлтийн хугацаанаас нь хамаарад ямар онцлогтой зөвлөгөөнүүдийг өгөх вэ гэдгийг заагаад хүрсэн байт юм л да. Тэгэхээр жирэмсэн ээж маань одоо өдөрт авах хоол илчлэг тэжээлийн хэмжээ маань ер нь энгийн үетэй харьцангуй нэмэгддэг юм байна. Тэгэхээр ямар хүнсэнд ямар одоо амин дэм эрдэс бодисод илүү их агуулгаддаг юм болоо гэдэг дээр үзэгчд маань бодож байгаа. Яг өдөрт авах ёстой тэр илчлэг норм тэжээлүүд нь ер нь одоо жишээлбэл төмөр байдаг ч юм уу одоо фоли үчлээдэг ч юм уу байдаг шүү дээ. Тэгэхээр та тэр талаас нь үзэгчд маань мэдээлэл өргөхгүй юу? Тийм тэгэхээр зэрэг би шимт бодис гэж яриад байна л да. Хоолны шимт бодис гэдэг уурга нүүрсэс өөх тосоо хөнхлөн голдож одоо бид нар хэрэгэлдэгэ гэж ярьж байна. Тэгвэл энэ дээр маань нэмэгдээд юу ах вэ гэхээр амин дэм эрдэс бодис гэж бол зайлшгүй байна. Тэгэхээр аливаа хоол тэжээл хүнсний бүтээгдэхүүнүүд бол амин дэм эрдэс бодис бол зайлшгүй агуулгадж байдаг. Тэгэхээр энэ амин дэм эрдэс бодиснуудаас дотроос маань бол яадаг вэ гэхээр маш олон төрлийн эрдэс бодис амин дэм жирэмсэн ээжэд хэрэгтэй болдог. За яагаад хэрэгтэй болдгийм бэ гэхээр мөн л нөгөө эхийн хэвлэлд маань бүрэлдэхүүн бий болж байгаа бүтэн
бүтэн бүхэл хүн бий болох гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр хүний маань бүх эд эрхтнүүд шинээр үүсэж бий болж байгаа. Тэр бүхэнд хэрэгцээтэй амин дэм эрдэс бодисууд бол зайлшгүй шаардлагатай. Ялангуяа бид нэр юуг хэрэглэх вэ гэхээр зэрэг төмөр, фолио, хүчил, йод, зис гэл одоо олон төрлийн эрдэс бодисуудыг хэрэглэх шаардлагатай л да. Кальцин гэл каль гэл тийм ээ. Хамгийн нэгдүгürt бол хамгийн их одоо хэрэгцээ нэмэгддэг эрдэс бодис бол төмөр ээж нь л да. За тэгэхээр төмөр бол ямар үүрэгтэй юм бэ гэхээр жирэмсэн болон хүл ээжүүдэд бол маш их хэрэгцээтэй байдаг. Яагаад тэгэхээр зэрэг төмрийн оролцоотойгоор одоо цусны элементүүд жишээлбэл улаан хэс гэж ярьдаг тийм ээ үүсэж бий болдог. Хүл ээж маань хүүхнийхээ сүүгээр дамжуулаад хүүхдтэй бол одоо төмөрөө өгжидэг. За тийм учраас бол энэ ээжүүдэд маань бол зайлшгүй төмрийн хэрэгцээ нэмэгддэг байх нь. Тэгэхээр ер нь бол одоо өсөж байгаа организм бага насны хүүхдүүд, өсвөр насныхан тийм ээ бүхэл насныханд төмрийн хэрэгцээ зайлшгүй шаардлагатай болдог л доо. Төмөр дутагдсанаар төмөр дутагдлын цус багталт гэдэг нэртэй эмгэг хүртэл үүсдэг байгаа. Тэгвэл одоо төмөр нь жишээлбэл одоо бидний өдөр тутам хүнсэндээ хэрэгжилж байгаа бүтээгдэхүүнүүд одоо хэрэг хэмжээгээр агуулгаддаг юм болоо гэдэг бол миний хувьд жишээлбэл төдийлөн бас сайн мэдэхгүй юм байна л да. Тэгэхээр өнөөдрөөс манай студид маань оролцогч нар ирсэн байгаа. Тэгэхээр багш манаас өнөөдөр маш их олон хүнсний бүтээгдэхүүнүүдийг бэлдээд аваад ирчихсэн байгаа. Үзэгчдээ одоо яг ямар амин дэм эрдэс бодис нь аль хүнсний бүтээгдэхүүнд илүү их агуулгадаж байна вэ? Тэр нь таны бие организмд ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг бас үзүүлэхээр авчирсан байгаа. Тэгэхээр хоёулаа төмөр ямар хүнсний бүтээгдэхүүнд илүү их агуулгаддаг юм болоо гэдгийг бас үзэгчдээ хэлж өгсөн зүйтэй байна. За тэгээ. За тэгэхээр судалгаа байгаа юм л да. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн яамнаас 2006 онд хийсэн судалгаа байдгийг. Энэ дээр бол жирэмсэн ээжүүдийн дунд асуумж судалгаа аваад ингээд үзэхэд бол 86.4% нь ерөөсө төмрийн бэлтгэл агуулсан хүнсний бүтээгдэхүүнүүдийг сайн мэдэхгүй байсан гэсэн ийм дүгнэлт гарсан байдгийг. Тийм учраас би бас энэ үзэгч ээжүүдэд маань жирэмсэн эхчүүдэд маань энэ төмрийн бэлтгэл ямар хүнсний бүтээгдэхүүнд илүү байдгийн болоо гэдгийг бас мэдэх зайлшгүй шаардлагатай байх гэж бодсон л доо. Тэгээ би оролцогч хүүхдүүдийнхаа тусламжийг бас хүсэж байна. За тэгээ манай оролцогчдоос нэг гараад ирэхгүй тий. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Харах ээж болж амжаагүй байгаах тий. Би түрүүн бас дурдчихсан зөвхөн жирэмсэн эмэгтэй хүүхэл ээжэд төмөр хэрэгтэй байдгүй маа бүхэл насныханд хэрэгтэй байдгийн гэд тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо хэдэн настай л одоо 19 настай. 19 настай тий. 14 хүртэлх насны хүүхдүүдэд бол төмрийн хэрэгцээ бол нэг өдөрт хоногт штэ тийм ээ 4-8 мг төмөр хэрэгтэй байдаг бол одоо 18 хүртэлх насны охтуудад бол жишээлбэл нөгөө биений юм ирдэг тийм ээ тодорхой хэмжээний сар болгон одоо тодорхой хэмжээний цус гардаг. Тийм учраас тэр цусаараа бол яадаг вэ гэхээр өөртөө байж байгаа төмрөө нэг 10-40 мг-ыг алдаад идэг гэж үздэг. 18 хүртэлх насны эрэгтэй хүүхдэд бол нэг 8 мг төмөр хоногт хэрэгтэй байх юм бол охтуудад бол 11 мг төмөр хоногт хэрэгтэй болдог. Тэгвэл охин маань бол 19 настай гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр зэрэг 18-аас 50 насны эмэгтэйчүүд бол яадаг вэ гэхээр хоногийн одоо төмрийн хэрэгцээ нь 18 мг болж нэмэгдэх хэрэгтэй байдгийг. Тэгвэл жирэмсэн эмэгтэйд болоод ирэхээр зэрэг хоногийн хэрэгцээ нь 33 мг хүртэл нэмэгддэг. Тэгэхээр яагаад тэгэхээр зэрэг нөгөө өсөж байгаа эхийн эвлээд боожж байгаа хүүхдэд маань бас төмөр хэрэгцээтэй учраас эхийн одоо жирэмсэн эмэгтэйн төмөрийн хэрэгцээ нэмэгддэг байх нь. За хөхүүл ихэд гэх юм бол одоо 36 мг төмөр хоногт хэрэгтэй болж ирдэг. Оролцогч байгаа одоо би энэ хүнсний бүтээгдэхүүнүүд дотроос өөрийнхөө мэдж байгаа энэ л одоо хамгийн их төмөр агуулсан бүтээгдэхүүн баха гэж бодож байгаа зүйлээ энэ савнд энэ ширээн дээр ингээд түүгээд тавина. За илэг боллоо гэж бодож ийн мэдээж. Тэгээд мах гэж бодож байна. Тэгээд төмөр агуулсан бэлтгэл гэх юм бол бас хүнсний ногоонууд гэж бодож байна. Тэр ширээн дээр аваад тавьчих юм. За эндээс Пандорыг бас төмөр илүү их агуулдаг болоо гэж бодож байна. Самар ер нь төмөр бас агуулдаг байх гэж бодож байна. Самар чавга. Тэгээ бас далайн байцаан агуулдаг юм болоо гэж бас бодож байна. За самруудаас тэгвэл аль самар нь илүү төмөртэй байх гэж бодож байна? Наас хар чавга юм болоо гэж бодож байна. За жимснээс хатаасан жимснээс хар чавга илүү байх гэж бодож байна тий. За тэгвэл одоо хэдүүлээ энэ дээр тайлбар өгье. Тэгэхээр зэрэг төмрийн бэлтгэл маань мэдээж хүнсний бүтээгдэхүүнүүдэд бид нар дотор нь хоёр хуваачиж байгаа. Өөрөөр хэлбэл ургамлын гаралтай
амтны гаралтай гэдэг. За тэгээд амтны гаралтай хүнсний бүтээгдэхүүнүүдэд агуулгадж байгаа төмөр, ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүнд агуулгадж байгаа төмөр хоёр маань юугаар ялгаатай байдаг юм бэ гэхээр зэрэг амтны гаралтай хүнсний бүтээгдэхүүн жишээлбэл энэ хүүхэд маань энд ингээд үхрийн ээлэг одоо үхрийн махыг аваад тавьсан байна тийм ээ. Тэгэхээр агуулгадж байгаа төмөр нь бол хүний биед их амархан шимэгдэж орох юм онцлогтой байдаг. Тэгвэл тусгай нөхцөл шаардахгүйгээр одоо яах нь бид шингэж орно гэсэн үг байхгүй юу? Гэтэл хүнсний бүтээгдэхүүн одоо нөгөө дотроо ургамлын гаралтайг ярьчлаа шүү дээ. Тэгвэл ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүнд агуулгадж байгаа төмөр маань тодорхой нөхцөл шаардаад байдаг. Тэгжээж одоо шимэгддэг. Өөрөөр хэлбэл ямар нөхцөл шаарддаггүй гэхээр одоо нөгөө витамин С төмөрийн шимэгдэлтийг нэмэгдүүлж өгдөг байхгүй юу? Аскорбины хүчилж гэж ярьдаг. Тэгэхээр энэ давхар хэрглэжээж ургамлын гаралтай хүнсэнд дагуулгадж байгаа төмөр маань бие шимэгдэх нь илүү болно гэсэн үг байхгүй юу? Одоо би жишээлбэл элэг зөндөө идсэн юм чинь миний төмөр айгүйх болцсон бахаа гэд бодвол бас тийм биш. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ дотроос хамгийн их одоо төмөр агуулсан хүнсний бүтээгдэхүүн энэ ургамлын гаралтай гэдэг юм бол энэ ангахаас самар гэдэг байна л да. За энэ ангахаас самар гэд манайхын нэрлэдэг. Энэ самар болохоор зэрэг 100 мг одоо ийм ангахаас самар байлаа гэж үзэх юм бол 60 мг төмөр агуулждаг. Хамгийн өндөр төмрийн 100 грамд нь лүү тийм 100 грамм одоо энэ ангахаас самрыг идлээ гэж бодоход 60 мг төмөр орж ийн гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр 60 мг төмөр маань орчиж байгаа юм чинь би одоо хоногийнхаа авахтай төмрийг бүгдийг хангацлаа нэг 100 грамм одоо самрал идээд ивэл болох юм байна гэж бас ойлгож болохгүй. Тэгэхээр энэ маань бол яг үгээр ургамлын гаралтай бүтээгдэхүүн дагуулгадж байгаа учраас бид энийг одоо өөрийнхөө биедээ шингээж авахын тулд яг үгээр нөгөө витамин С хамт хэрэглэх шаардлага гарч иж байна гэсэн үг. Тийм ээ. Тэгэхээр витамин С-гээ яаж хэрэглэх вэ шин? За тэгэхээр зэрэг бас нэг хүүхдтэйгээ урьдчмаар байна. За витамин С хамгийн их агуулсан бүтээгдэхүүнийг эндээс сонгож гэвэл чи юуг сонгох вэ? Жимснийг илүү сонгох. За энэ жимснийг илүү сонгоно гэж хэлж байна те. За тэгээд сүүс хүм бүтээгдэхүүнд илүү агуулсан. За сүүс хүм бүтээгдэхүүнд бас агуулгадах байх гэж байна. Тараг аруул. За тэгээд гурвалжин бодоод миний бодлоор С витамин агуулгадах байхаа гэж бодож байна. Тэгвэл одоо яг үгээр хүнсэнтэй энэ зүйлүүдийг хамт хэрэглэх шаардлагатай болж байна гэж ойлгож байна тийм үү? Бидний биед нөгөө идэж ууж байгаа одоо 60 мг төмөр гэвэл тэрний чинь 10% шимэгдэж ордог. Хичнээн одоо хоол хүнстэйгээ хамт одоо витамин С-гээ хамт хэрэглэсэн ч гэсэн яах нь ерөөсөө дээдл нь 10% шимэгдэж ордог. Тэгвэл 60 мг төмрөөс чинь ерөөсөө 6 мг шимэгдэж орно гэж бодох нь байна шүү дээ. Тийм ээ. За тэгвэл одоо энэ хүүхдийн сонгосон юм дотор маань бол үхрийн мах, үхрийн элэг хоёр байж байна л да. Тэгэхээр зэрэг энэ дараагийн одоо төмрийг хамгийн их агуулдаг хүнсний бүтээгдэхүүнд бол элэг ордог байгаа. За элэг дотроо ямар элэг одоо хамгийн их агуулдаг юм бэ гэдэг юм бол гахааны элэг 20 мг орчим одоо төмрийг бол 100 грамм одоо гахааны элэг байлаа гэж бодвол тэрэнд маань яг нь 20 мг орчим төмөр бол агуулгадаж байдаг юм байна. Тэгвэл үхрийхт нь яадгийн гэхэлэр нэг 7-оос 9 үхрийн мах болоод ирэхээр 3.8 ч гэдэг юм ингээ багасаад явчихна л да. Тэгэхээр хэдийгээр одоо бид нэр энэ самар нь илүү орчмоор юм шиг харагдаж байгаа ч гэсэн бас яг үгээр амьтны гаралтай бүтээгдэхүүн гэдэг утгаараа онцгой нөхцөл шаардахгүйгээр нарийн гидсний дээд хэсгээр бол төмөр шимэгддэг 12 хуруу гэж нарийн гидсний дээд хэсэгт бол төмөр шимэгддэг байгаа. Тэгвэл тэр хэсгээр төмөр бол заавал онцгой нөхцөл шаардахгүйгээр шимэгдчихдэг учраас бид нэр амьтны гаралтай бүтээгдэхүүнүүдийг илүү сонгож хэрэглэх нь зүйтэй гэж үзэж байна. Гэхдээ мэдээж яг маш их хэмжээгээр төмөр агуулдаг учраас бид нэр самар энэ олон төрлийн самраа сонгоё гэвэл яг нь энэ ангахаа самраагаа сонгож хэрэглээсэй гэж бодож байна те. За тэгвэл та бүхэн ихэвчлэн одоо ямар хоол иддэг вэ өөрөө? Ихэвчлэн ер нь шөлтөө бол мах ногоотой хоол иддэг. Махтай хоол голтсон юм те. За хоол. Бас одоо ер нь бол ер нь манай монголчуудын зовлон хэрэглэдэг хоол. Тэгээ өдөр тутамдаа мах хэрэглэдэг шүү дээ. Зовлон хэрэглэдэг. Жирэмсэн эмэгтэйчүүдийн 32% 32-оос 33% нь төмөр дутагдлын цус цувгаталтай байна гэж гарч ирээд байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл төмөр одоо дутагдaltaй байна гэж гарч ирээд байгаа. Монголчууд тэгвэл махан бүтээгдэхүүн төлхөө хэрэглээд байгаа мөртлөө яагаад төмөр дутагдaltaй байгаад байна вэ гэдэг асуудал. За тэгвэл би дахиад асууя. Хоол идэхдээ хоолныхаа хажууд ямар нэг шингэн хэрэглэдэг үү? Хэрэглэдэг. За жишээлбэл юу хэрэглэдэг вэ? Ер нь ус голцоо хэрэглэдэг. Тэгээд цай
Цайнд ямар цай авах вэ? Хар цай авах уу? Сүйтэй цай авах уу? Сүтээ цай уудаг ерөнхийдөө. Тий. За тэгэхээр зэрэг яадаг вэ гэхээр манайхны дийлэх хэрэгэлдэг юм нь ялангуяа хөдөө орон нутагт бол нэг гарт нь хоолнд байхад нөгөө гарт нь цайн байдаг байхгүй юу? Тэгэхээр зэрэг цайнд маань танин гэж бодсойдаг. Тэр нь төмрийн нэгдэлтэй уралд ороод хотоодоор шимэгдэхгүй, нарийн гэцэр шимэгдэхгүй бүтээгдэхүүн болоод нөгөө эзэн уусан төмрийн хоол маань буцаад баас болоод биеэс гадагшлуулагдчихдаг гэсэн. Хоол идчих явах үедээ болоод мэдээж шингийн юм уумар санагдах юм бол ус ууж яхын зүйтэй. За бүр одоо сайн нийцэлтэй зүйл идья гэх юм уугая гэх юм бол нөгөө төмрийн шимэгдэлтийг дэмждэг учраас витамин С-тэй жишээлбэл одоо юу байх нь лимон тийм ээ нимбэгтэй ус ууж болох юм байна. Нимбэгтэй ус ууж болно тийм нимбэг хийсэн ус энэ бол маш их хэмжээтэй витамин С агуулсан байж байгаа. За дээрэс нь бид нэр витамин С-ийн усан уусмал одоо бид нар бас хэрэглэж болно тийм үү? Эсвэл бид яах нь жүржин шүүс тийм жүрж маань бас витамин С ихтэй. Тэгвэл жүржин шүүс гаргаад бас бид нар бас ууж хэрэглэж болно. Эх орны бүтээгдэхүүн цэцэрганы шүүс байна тийм ээ. Анисны шүүс гэдэг эдгээр маань бол яадаг вэ гэхээр С амин ихтэй ийм бүтээгдэхүүнүүд ахна шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар боломжтой болвол одоо жимсний шүүс зүгээр одоо нөгөө бид нар ундаа гэж яриад байгаа биш шүү. 100% жүүс нь илүү эсвэл жимсээр нь оригиноор одоо яг байгалаар нь хэрэглэх. Жишээлбэл энэ бол одоо яг ансиг те ингээд буцалгаад ансны шүүс гаргасан ч юм уу зүгээр буцалсан усанд ансаа хандлаад гаргаж ирнэ. За цэцэрганы шүүсээ ч гэсэн цэцэрганаа одоо машиндаад нунтаглаж жагаад одоо гаргах юм бол өшөө илүү нөгөө шимт бодсон нөгөө хальсантаа үлдчих гээд идэг. Тэгвэл ингээд нунтгалж байгаад ингээд хийх юм бол яах нь өшөө одоо хальсантаа үлдэхгүйгээр шимт бодсон энэ жүүсэнд ч орж өгнө, шүүсэнд ч орж өгнө гэсэн үг байхгүй. За ийм одоо зүйлүүдийг бас хэрэглэх шаардлагатай. Хэрвээ боломжгүй бол зүгээр л та цай уухынхаа оронд ус уугаач л гэж зөвлөнө. Зүгээр сайхан буцалсан усаа халуунаар нь жууж болно, хөргөөж жууж болно тийм ээ. Гол нь цай бити хамт хэрэглээрэй л гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Цайнд бол төрөл бүрийн цай аврах уу? Цайнд нь болохоор зэрэг ерөөсөө цайны эдээнд байдаг бодис маань төмрийн бодистойгоо уруулд ороод хотоод нарийн гэсээр шимэгдэхгүй бодис үүсчдэг учраас задардаг. Хотоод нь задрахгүй тэгээд уулын төмөрчин бол яадгүй гэхээр хотоодны шүүс нь задардаг байхгүй юу? Хотоодны шүүс хүчлэг штэ. Хүчлэг бодис байж тэр төмөр задардаг. Цай амин гэдэг чинь өөр хүчлэг бодис байхгүй юу? Аскорбины хүчил гэж ярьж байгаа тий. Тэгэхээр зэрэг энэ маань юу гэхээр хүчлэг орчиг нэмэгдүүлж өгч байгаа гэсэн. Тэгэхээр нөгөө төмөр чинь хотоодоор задраад шүүсэнд задраад цаашаа нарийн гиз 12 хуруу гиз нарийн гизсэнд бол яг нь шимэгддэг байхгүй. Цайнд байгаа цайны эдээнд байгаа зүйл маань тэгэхээр сүйтэй цай хар цай альч цайнд ороод явчихна гэсэн. Тэр эдээнд байгаа бодис маань тэр төмрийн шимэгдэлтийг сааруулдаг. Тэгвэл цайг ерөөсөө уухч болохгүй мүү гэдэг асуудал бас гарч магадгүй юм тийм ээ. Хоолунд эзнээсээ хойш болж өгвөл та 2 цагийн дараагаар цай бол илүү тохиромжтой гэж үздэг юм л да. Төмрийн бэлтгэл одоо хэрэг ууг гэвэл хэдэд ууж болмоор вэ? Хэдэд уувал илүү юм шиг санагдаж байна. Хоол хэрэглэхээс өмнө хэрэглэв. Тийм байгаа биз. Өөрөөр хэлэх юм бол хотоодд хоол дүүрсэн байж хахад дээр нь төмрийн бэлтгэл уувал нөгөө хүчил маань хоолтойгоо холилдоод багассан байх нь шүү дээ тий. Болж өгвөл үлэн үедээ тий төмрийн бэлтгэлийг хэрэглэвэл илүү хурдан шимэгдэх боломж нөхцөл нь бүрддэг байх нь. Гэтэл яг хөө манай хүмүүсийн дунд дийлэнхний гардаг зүйл юу байдгүй гэхээр зэрэг төмрийн бэлтгэл хэрэглэснийхаа дараагаар хотоод эвгүй оргиж өвдөж जैन те чээж хорсоод байна гэдг юм уу ийм зовир хилдгэлдээ дотор муухаараад байна гэд. За хэрвээ ингээд хотоодны улаасаа ер нь өөрөө тийм эмгэгтэй өрөвсөлттэй энэ төр байх юм бол өшөө төмрийн бэлтгэл хотоод жоохон цочрох гэдэг. За ийм тохиолдолд бол харин бид нар зайлшгүй төмрөө уулгахын үүднээс яах нь хоол идснийхаа дараагаар хэрэглээрэй гэж зөвлөдөг байна. Жирэмсэн ээжүүдийг ялангуяа төмрийг бол байнга заавал хэрэглэсэн. Тэгэхээр одоо бид нар түрүү ярьлаа шүү дээ. Жирэмсэн ээжид маань хоногийн төмрийн хэрэгцээ нь 33 мг хэрэгтэй болчихлоо шүү дээ. Тэгвэл одоо бид нар хоол хүнснээс авсан зүйлээс маань ерөөсөө 10% шимэгддэг гэд үзэхэр зэрэг бид нар яах нь гүйцэд нөхөж чадахгүй болчиход байгаа байхгүй юу. Тийм учраас бид нар жирэмсэн ээжүүдэд яадгүй гэхээр ялангуяа жирэмсэн ээжид энэ хөвлөд өсч байж байгаа хүүхдийн цусны эргэл, цусны дүрст элементүүд гэж бид нар ярьдаг юм л да. Цусны өвтгөн хэсэг, шингийн хэсэг ярьдаг штэ тий. Тэгвэл өвтгөн хэсэгт маань цусны дүрст элементүүдээс тогтдог. Тэгвэл тэр дүрст элементийн дотор байж байгаа улаан эсийн одоо тэр гемоглобин гэж бид нар ярьдаг одоо хүчил төрөгчийг зөөвөрлөгч эд эсэд хүргэж өгдөг ийм эс байх нь л дээ. Тэр эсийн маань найрлагын төмөр орж өгдөг. Тийм учраас хэрвээ төмөр дутагдах юм бол тэр эс маань
үүсэж чадахгүй. Өөрөөр хэлэх юм бол гемоглобин гэдэг маань өөрөө гема төмөр лобин уурга гэсэн төмөр уургийн нэгдэл байхгүй. Тийм болохоор зэрэг бид нэр төмрийн бэлтгэлийг хэрэглэхгүй байхаар зэрэг нөгөө жирэмсний тээлтийн 20-22 7 хоног гэдэг маань өөрөөр хэлбэл 5 сартай жирэмсэн буюу 5 сар хагастай жирэмсэн гэсэн үг шүү дээ. Манай ээжүүдийн мэддгээр бол тэгэхээр энэ хугацаанд яах хэрэгтэй гэхээр зайлшгүй төмөр хэрэглэх шаардлагатай болдог. Яагаад гэхээр нөгөө хүүхдийн маань цусны эсүүд нь хэмжээтгэр эрчимтэйгээр үсэж бий болж эхэлдэг үе байхгүй. Тэгэхээр хүүхдүүд маань нөгөө төмөр хэрэгтэй болоод ирэнгүүт яадаг вэ гэхээр эхийн нөөцөнд байгаа төмрийг авчдаг. Өөрт нь хэрэгтэй учраас өөрөө нөгөө төмөрг болчих юм. Тэгэхээр зэрэг нөгөө эхийн нөөц гэдэг маань хаана байдг вэ гэхээр элэг дэлүү ясны чөмгөнд бол төмөр маань ингэж нөөцлөгдөж байдаг байхгүй. Тэгэхээр тэнд нөөцлөгдөжсэн төмрийг маань нөгөө хэвлэд байгаа хүүхэд маань авчихлаар зэрэг ээжид өөрт нь яадаг вэ гэхээр тэр улаас гемоглобин чи өөр тодорхой хугацаанд амьдраад устдаад дахиж шинээр үүсчээдэг ийм эсүүд шүү дээ. Тэгэхээр 60 хоноо л одоо шинээр үүсчээдэг ийм эс. Тийм болохоор зэрэг яах нь өнөө ээж чи өөрөө төмөргөө болоод ирэхээр нөөцөөсөө төмөр авахгүй нөөцөнд нь төмөр байхгүй учраас өөрт нь нөгөө эсийн цусны эсийн үүсэлт нь багасаад ирэхээр зэрэг төмөр дутагдлын цус багталт гэдэг юм үүсэж эхэлдэг байхгүй юу. Тийм учраас бид нар жирэмсэн ээжийн 5 сартаагаас эхлээд нэмэлтээр төмрийн бэлтгэлийг хэрэглүүлдэг. За тэгэхээр энэ дээр бид нар одоо төмрийн бэлтгэлүүдийг тавьсан байна л да. За дээрэс нь энэ одоо татяма гэдэг ийм төмрийн бэлтгэл байдгийн. За энэ төмрийн бэлтгэл маань бол юугаараа онцлог юм бэ гэхээр зэрэг төмөр бүрхүүлтэй ийм төмрийн бэлтгэл байдаг байхгүй. Бүрхүүлтэй төмрийн бэлтгэлийг шууд ажиллаад идэх юм шүдний палан гэмтээдэг нэгдүгээр. Хоёрдугаарт амт нь их эвгүй амттай. Тийм учраас тэрийг амссан хүн бол бөөлжих юм уу те амтыг авч чадхаа болоод дахиж уухасаа зүрхшигэд уухгүй болчдөг. Татяма гэдэг бэлтгэл нь болохоор зэрэг ямар онцлогтой юм бэ гэхээр энэ маань зөвхөн төмөр агуулаагүй марганц зис давхар агуулсан байдаг. За тэд нар нь болохоор зэрэг нөгөө бацин солилцоо, биеийн бацин солилцоог эрчимжүүлэх зайлшгүй шаардлагатай одоо эрдэс бацууд байхгүй юу. За тийм бацуудыг давхар агуулсан байдаг учраас нэгдүгüрт бол бид нар одоо нөгөө нэг сумар хоёр тулаа буудна гэдэг шиг зөвхөн ганцхан даамд төмрийн бэлтгэл биш давхар бид нар яах вэ гэхээр бусад шаардлагатай эрдэсийг давхар хэрэгжилж гэнэ гэсэн үг. Тэгэхээр энийг яаж хэрэглэх вэ гэхээр одоо энэ шүүснүүдийн алинд нь ч болно л гэсэн үг. Яг тэгэхээр төмрийн бэлтгэлийг уулаасаа С витамин тэ хольж хэрэглүүл шимгэлтэн сайн болно гэж ярьсан шүү дээ. Тийм болохоор зэрэг энийг жимсний шүүсэнд хийж болно. Энэ хэсэг ийм хэсэгтээ ингэж хагалчаад яах нь одоо яг энэ хагалсан хэсгээ энэ дээрээ барьж байгаа нөгөөтл нь хагалхлаар энэ зүгээр ийшээ урсаад орчих шүү дээ, тийм ээ. Тэгээд энийг хаалгаар яах нь хутгаад л тэгэл яах нь ууч. Тэгэхээр энэ нь бол нөгөө жимсэнд хийцэн учраас амт байхгүй мэдэгдэхгүй тэгээр л одоо гоё жуус уучж байгаа юм шиг л мэдрэгдэнэ. Тэгэхээр энийг бол урьдчилан сэргийлэх зорилгоор өдөрт ганцхан ширхгийг л уун. Ягаад гэвэл энэ чинь 10 мл байгаа. 1 мл-тэй 5 буюу 10 мл-тэй 50 мг төмөр агуулсан байж байгаа байхгүй юу? Өдөрт нэг ширхгийг. Энээс ч гэсэн өдөрт нэг ширхгийг л уухыг зөвлөнө, тий? Энэ бэлтгэлээс ч гэсэн өдөрт нэг ширхгийг уухыг зөвлөдөг байна. Тэгэхээр жимсний амт шиг амт амтагдаад витамин С-тэй. Учираас яах нь шууд одоо энийг ингээ хэрэглэж чинь энэ маань зөвхөн одоо төмрийн бэлтгэлийг дангаараа агуулаагүй нөгөө фоли өвчл гэж бид нэр яриад байдаг. Зайлшгүй жирэмсэн үед уух хэвээр нэг бод эрдэс гэж ярьдаг. Витамин шүү дээ. Юу бол фоли өвчл бол юу вэ гэхээр зэрэг Б-ийн төрлийн витамин гэд манайхаа ярьдаг шүү дээ, тий? B1 витамин, B2, B3, B6, тий, B12 энэ төргээд. Тэгвэл энэ фоли хүчил чинь юу байдаг вэ гэхээр B9 гэсэн витамин байхгүй юу? Б-ийн төрлийн витамин гэсэн үг фоли хүчил гэдэг чинь. Тэгэхээр энэ фоли хүчлийг бол яах вэ гэхээр энэ дээр 400 мг-аар микрограмм шүү. 400 микрограммаар бол агуулчихсан ийм бэлтгэл учраас нэгдүгээр төмрөө уучна, хоёрдугаар фоли өвчлөө уучна, гуравдугаар витамин С-гээ давхар уугаад витамин С чи өөрөө фоли өвчл төмрийн бэлтгэлийн аль альнийхэн шимэгдэлтийг сайжруулж өгдөг ийм бэлтгэл. Тийм учраас ингээд ходоодонд байх хугацааг нь богиносгоод ходоо цочрож өвтгөх зовёрыг багасгаад тэгээд төмрийн маань ууж идсэн төмрийн маань одоо ихэнх хэсэг нь бол яах нь шимэгдэж орох нөхцөлийг бүрдүүлнэ гэсэн үг шүү дээ. Тийм учраас ийм маягаар олон янзын зөндөө олон янзын төмрүүд бол байдаг. Тэгэхээр төмрийн бэлтгэлийг сонгож хэрэглэх гэж байгаа бол заавал эмчийн заавраараа сонгож хэрэглээрэй гэж хэлэх гэж байна. Яагаад гэхээр тухайн төмрүүд маань зарим нь бол эмчилгээний зорилгоор хэрэглэдэг төмөр байж гэнтэй өндөр дооцтой. Зарим нь одоо тарьж хэрэглэдэг заавал цус багтсан үед л одоо эмчилгээний зорилгоор хэрэглэдэг төмөр байж гэн. Зарим нь бол ингээд урьдчилан сэргийлэх доозоор бол хэрэглэдэг эмчилгээнд хэрэглүүл илүү их доозоор хэрэглэнэ. Эмчилгээнд биш зүгээр урьдчилан сэргийлэх доозоор бол бага тунгаар хэрэглэдэг ийм төмрийн бэлтгэлүүд байдаг учраас заавал мэрэгжлийн эмчээсээ зөвлөгөө авч иж ямар төмрийг сонгож хэрэглэх вэ? Яаж ууж хэрэглэх вэ гэдгийгээ бас
заалгах хэрэгтэй гэсэн үг. Нэвтрүүлгийн ивент тэгж таны эрүүл энхийн төлөө Монгол мэд нэгдсэн эмнэлэг. Амралтын өдөр эрүүл амьдрал нэвтрүүлгийг сонгоозож өөрийн эрүүл мэндэд хөрөнгө оруулалтыг хийж байгаа эрхэм үзэгч тавхан талархлаа илэрхийлье. Эрүүл амьдрал нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Монгол хүний төлөө Монгол мэд нэгдсэн эмнэлэг хамтран ажиллалаа. Ингээд нэвтрүүлгийнхаа дараагийн дугаарыг иргэн уулзлаа. Түр баяртай.